Би эсвэл усаа аврах сонгогдсон нэг юм болов? Хөө минь. Чи бэлхүүснээс доошо сэдв ярихаа сонгогдсон үе юм шүү дээ. За өнөөдөр та бүхний өмнө манай YouTube comedy-гийн өргөн бүдүүн өндөр нам янз бүрийн comedy-нууд гарах болно. Багаас илүү өргөн бүдүүн байна. Өдөр болгон өөрсдөө боддог нүрээ хүнээр бодуулцгаая. Тэгээд хөрх юм та. Яг арай гэсний үнгээд нэг дуусахуд нөгөө нэг хөөхөж байгаа юм гэсэн. Одоо дахиад басна сэтэл. Заг цай уучих дэрэг. Энэ жил чи одоо ямар их хосууд онлайнаар салуу тий. Ганцлаа. Боротын жүйсэн эмхтэй үнэ гэсэн буруу байдаг болохгүй юу? Тэнийг сан цагдаа найзтай л болд юм билээ. Нэр хэрэг шийдэж өгөхгүй тэгэл яваа л байна. Тэгээ нөгөө цагдаа чинь тэгсэн шүү дээ. Одоо нилийн бүр татансод ирсэн чи сан тэний 3 сая төгрөг зээлж найз нь. 7 оноо 6 болгоод өгье тэ. За өнөөдөр энэ дага залуучууд нэг цүнх авч өгч нэ. Тэгвэл надад энэ чинь 2 сар хүртэл чим чимээгүй. За Шангрилаг аккаунт үүсгэн цүнх авсан даа дугаа яа даа. Манай 2 өдрөөснө болоод 1 өдөр болцоо өгчээ. Зүгээр минитөө зоригдох хий. Чин урдлын бүх ширээг нь авъя. Тэр манай тоглолтын дээр баахан настай хүн асардаг байрын ихчлэр өнөг нэг өвөө имээ дагуулсан гэт. Tonight we gonna see Mongolian comedy show, okay? Нөгөө төр no so much exciting. Миний бэлгэн дээр хүүхдүүд шавдаг, чиний бэлгэн дээр мэрэгчний хянас шавдаг аа. Яа, зугаа тийш болох юм даа.